зөвөл эргэжүүлж явах хэлцэж явах явцад Монгол улс хөгжлийн бодлого тогтвортой байх ёстой гэсэн үг үсгийг оруулсан. За Бямцагт гишүүн Батөмөр гишүүн бид хэд бас ярьж байгаад ер нь бол хөгжлийн бодлогыг тогтвортой байлгах за тэгээд институц байлгая гэсэн. Институц байлгаж байгаад энэ институц нь ер нь бол Монгол улсын бодлогыг урт хугацаанд нь харч чаддаг. За тэгээ энэ институцийн гаргасан энэ бодлогоор яамдууд нь явдаг байх. Өөрөөр хэлбэл бид нар сая зөндөл олон хүмүүс ярьлаа. Энэ өнгөрсөн зах зээлийн энэ хугацаанд бол бид нар чинь маш олон одоо хөгжлийн бодлогын бичиг баримтууд гаргаж ирсэн. Дөрвөн жилээр намууд өөрсдийнхөө бодлогын бичиг баримтуудыг батлаад явсан. Нөгөө төрийн ажил залгам шалаа гэдэг юмнууд ч нь бол дөрвөн жилээр тасраад явсан байхгүй. Тэгэхээр юу үсэд энэ хэр энэ үндсэн хуулийн заасныхаа дагуу энэ хөгжлийн бодлого төлөлтийн тухай удирдлагын тухай хуультай болоод энэгээрээ бид нэр урт хугацаанд төрийн үйл ажиллагаа залгам чалаатаагаар ингэж явдаг ийм бодлогыг л бид нэр тууштай бий болох гэдэг нь шүү дээ. Тэгээ ингээд засгийн газараас нэг хууль орж өргөн барьсан. За Бямцагт бид хэдийн өргөн барьсан нэг хууль ингэ байж байна. Миний асуух гэсэн зүйлийг Ганбаатар гишүүн бас асуучлаа. Бидний хамгийн хөгжлийг чинь авч явж байгаа юм чинь аж ахуйн нэгжүүлчүүд ээ. Хувийн хвшил нөгөө баялаг бүтээж байгаа. Та бас шин зөр гишүүн бас хэллээ. Нөгөө ядуурлалтаа холбоотой асуудлаа бид нар яаж тусах юм? Нөгөө 30% ядуур 30% ядуурлалтаа гэдэг маань 30% ядуурлаараа байж л байна. Тэгэхээр энэний чинь би одоо өөрчлөхийн тулд энэ бодлогын хүрээнд нөгөө аж ахуйн нэгжүүд ээ нөгөө иргэдээ чадваржуулах тэр нөгөө нэг одоо дунд давхаргыг бий болгоё хөгжлийн дунд давхаргыг бүхий иргэдээ бий болгоё гэсэн энэ одоо бидний бодлого маань энтэйг бас яаж үйлдэх юм байна. Хоёрдугаар асуудал та түрүүн бас нэг дурдчих шиг боллоо. Энэ бодлого гарснаар энэ хууль батлагдсанаар за тэгээд дээр нь нөгөө бидний хөгжлийн төлөлтийн эдийн засгийн хөгжлийн яам бий болж байгаа шүү дээ. Энэ эдийн засгийн хөгжлийн яам энэ хуулийнхаа дагуу ямар уялдаатайгаар үйл ажиллагаа бий болгож чадж байна. А эндээс гарсан бодлогыг нөгөө яамдууд нь яг ясчлан биелүүлж явах хэрэгтэй. Шин сайд бий боллоо гэхэд шин сайд энэ гарсан бодлогыг богино хугацаанд чанартай биелүүлэх талаасаа бодох болохоос биш. Сайд болон гутлаа шал ондоо асуудлыг өөрөө сөхөж гаргаж ирээд шал ондоо тийшээгэ жолоодод явдаг биш. Зөвхөн энэ бодлогыг гагцхүү энэ бодлогыг богино хугацаанд чанартай түргэн одоо хэрэгжүүлэх ийм болцоогоор одоо хангаж явж явах хэрэгтэй гэж ойлгож байна. Тэгэхээр энэ дээр бол та бас сайн хэлэхш бол энийг тодруулж өгөөч. Өшөө дээрээс нь аймаг орон нутгийн төлөвлөлтийн байгууллагууд энэ удирдлагатай холбоотой байгууллагуудынхаа сандыг хэрхэн авч байгаа гэсэн энэ тал дээр жоон тодруулж өгөөч. Орон нутгаас гарч иж байгаа хөрсөн дээрээс гарч иж байгаа энэ хөгжлийн бодлого бид нар гаргаж байж энэ бодлогоо орон нутгаас хөрснөөсөө ихэд сууж байж бидний энэ хөгжлийн бодлого маань бол одоо төлөвлөлт маань бодиттой болж харагдаж шүү дээ. Бодиттой болж хэрэгжин. Тийм болохоор орон нутгийн оролцоо ер нь бол хэд байгаа хэрэг байгаа. Орон нутгийн удирдлагын оролцоо хэрэг байгаа вэ? За тэгээд түрүүний миний асуусан аж ахуйн нэгж иргэдийнхээ оролцоог бас яаж ч хангах хар харагдж байна гэдгийг хэлж өгөөч гэж баярлалаа. За содны чин зэрэг гүшүү. Батэрдэн гүшинтэй санал бол нэг байгаа маа. Батэрдэн гүшүү өөрөө хөгжлийн бодлого төлөвлөлтөний удирдлагын бүтцэнд өөрчлөлт оруулах хуулийн төслийг санаачсан гүшүүдийн нэг. Тэг юм учраас би таны одоо саний саналтаа бол санал бол нэг бол байна. Ер нь бол бид энэ алсын хараа одоо тэр 50 хөтөлбөртөө тулгуурлаад дунд хугацааны 10 жилийн хөтөлбөр 5 жилийн үндсэн чиглэл тэгээд жилийн одоо төлөвлөгөө гэсэн ийм л одоо бүтцтэйгээр энэ хөгжлийн бодлого төлөвлөлт нь бол цаг хугацааны хуваарьтайгаар бол хэрэгжин шүү дээ. Тийм учраас бол бас ингэж бол хуулинд бол оруулж өгч ингэснээрээ бид нар энэ хуулийн төрийн одоо бодлого залгамж одоо чанартай одоо байх хэрэгтэй гэдэг энэ одоо зарчмыг энэ хөгжлийн бодлого төлөвлөлтөө хуулинд суур одоо болгож оруулж өгч байгаа. За хоёр дахь асуудал нь төр хувийн хвшлийн түншлийн асуудал бол энэ хөгжлийн бодлого төлөвлөлтийн асуудлууд тусч байгаа. Ялангуяа засгийн газрын бүтцэнд орсон хуулиар бол эдийн засгийн хөгжлийн сайдын эрхлэх асуудлын хүрээнд төр хувийн хвшлийн түншлийн одоо асуудал бол орж байгаа. Тийм учраас бол одоо хөгжлийн бодлого төлөвлөлтийн гол одоо суур нь бол энэ хувийн хвшил одоо байх ёстой гэдэг асуудал зарчим бол бас тусч яваа гэдэг бол хэлхийг бол хүсэж байна. За би түр хэлсэн ер нь бол одоогийн бидний оруулж байгаа энэ хуйланд орж байгаа гол одоо концепт чинь одоогийн яамд бол бүгд юу болж байна?
Одоогийн яамд чинь бүгд бол бодлогын яамд байгаа юм. Тэгээ бид засгийн газрын тухайн хуульд өөрчлөлт оруулсан хуулиар нь бол өөрчлөлт тэр салбарын одоо яамдуудын бодлогын шинж чанартай асуудлыг нь бүгдийг энэ эдийн засгийн хөгжлийн сайдын эрх асуудлын хүрээнд бол оруулж байгаа. Ялангуяа макро эдийн засгийн асуудал бодлого төлөвтэй холбоотой асуудлыг нь бол засгийн эдийн засгийн хөгжлийн сайдын эрх асуудлын хүрээнд бол оруулж гисэн. Энэ одоо хуулиар бас дагалдан өргөн мэдүүлсэн 51 хуйланд бол өөрчлөлт орж байгаа батэр нэгшэнэ. Энэ 51 хуйланд ямар одоо өөрчлөлт орж байгааг гэхэлэр эдийн засгийн хөгжлийн бодлого төлөвлөлттэй холбоотой салбарын одоо сайдын эрх асуудлын хүрээнд байсан асуудлууд за дээр нь салбарынхаа хуйлуудаар зохицуулагдсан эдийн засгийн хөгжлийн бодлого төлөвлөлттэй холбоотой салбарын хуйлуудад одоо байгаа асуудлуудыг өөрчилж эдийн засгийн хөгжлийн одоо сайд эрх асуудлын хүрээнд оруулж өгч байгаа. Ингээд тэр салбарын одоо хуулинд нь хөгжлийн эдийн засгийн хөгжлийн бодлого төлөвлөлттэй холбоотой гэсэн асуудлуудыг нь одоо өөрчилж одоо бас өөрчлөн одоо найруулж энэ одоо хуультайгаа зохицуулж өгч байгаа маа гэдгийг бол хэлье. За одоо санал хураалтын бол гишүүд чуулганы тархинд цуглараа. Гишүүд асуу